цаг дуусч байна. Хоёр нэмэлт цаг сунгасны эцэст. За 93-89. Бетфорд, Жордан Бетфорд 3-0 шийдэлтэн амжилттай. Жордан Бетфорд дөржээр л түүнийг хамгаалж байгаа. Бетфорд, Жордан Бетфорд. Шийдэл амжилтсан Бацуба хөл боломж үүсгэсэн Бетфорд, Бетфорд. Бетфорд холын зай шийдэл дахин нэг удаа оногчтой. Экстер. За энэ үлдэлийн бас үлдэл байгаагүй тоглолт болж байна. Бетфорд, Бетфорд. Бетфорд шийдэл оногчтой. За сая минутын амралтын үеэр задсан Эрдэнэ далай. Бетфорд, Бетфорд, Бетфорд! Таманыг тэнцүүлж байна. Вэсли хийтэн Бетфорд маш гоё мэдрэмжтэй байна. Дундаас навц. Жордан Бетфорд. За Бетфордын тоглолт тийм сайн болохгүй аа гэсэн. Талбад байлгасаар байна. Аасан дээр шийдэлт нь усан. Тун хэрэгтэй. Бетфорд. Дондын шийдэлт оногчтой. Скватра Ленстех. Бетфорд. Хараад ирсэн довтлого оногчтой. Маш мэдрэмжтэй зацлаа. Дамжуулт. Дор жарил. Бөмбөд аслагдсан хурдан довтлого. Скватра аймгийн хамгийн аюултай зэвсэг бол энэ хурдан довтлого доо. Бетфорд. Хамгаалсаад хурдаар бол цэнгэмээр илүрхээ тоглож байсан. Бетфорд шийдэлт оногчтой болсон. Нэг дохоо. Задлсан Бетфорд. Шийдэлт оногчтой. Тонер цаг Жордан Бетфорд эцүүлсэн. За дорж зовдөг мэдээж ингээд цол орхих юм бол шийдэлтэй хамгаалал ер нь бол бүх талын жиг тоглолтыг үзүүлж чаддаг тоглогч. Дундаас Эрдэнэ бол бас өсгөрөөд дуур чадвар өндөртэй юм залуу бол болч. Бөмбөд аслагдсан урд нь тоглоон Бетфордын тоглоон учраас боллоо. Сайн эхлүүллээ. Бетфорд. За Бетфордын шидэлтүүд ер нь ороод эхэл. Дахиад оноч уусан 3 дууланж хийж чадсангүй урд суусан лектор хоёр наасан. Шиддэг хамгаалдаг байсан бол энэ өдрөөс эхлээд довтлогоонд бол маш сайн сайжиж байгаа. Бетфорд маш гоё мэдэмжтэй дайрсан болсон Ричард Романо. Гаргасан Бетфорд Бруно юусан да. За маш ухаалаг өмгөл тасч авлаа. За гаргасан Бацалба, Бацалбагийн холын зай шидэлтсэн. Скватра аймгийн тоглоо. Бетфорд. Бетфордын 3-0 шийдэл. Яг цагаа өгсөн. Амьдсан мэт тэ үүнээс одоо багийнхных нь одоо дорж ажиллаж байгаа. За Бетфордын 3-0 шийдэлтэй амжилттай.